Ливерпулийн алдарт дөрвөл буюу Beatles хамтлагийн түүх. Орчин үеийн хөгжмийн хамгийн нэр хүндтэй сэтгүүл 2004 онд Ливерпулийн дөрвөлийг бүх цаг үеийн шилдэг 100 хамтлаг жигсаалтандаа 1-р байранд жигсааж Beatlemon хязгаарч дуусахгүй гонцолсон байдаг. Америкийн нэгдсэн улсад л гэхэд тэд 1-р байранд хүрсэн 40 гаруй сингл, альбом болон богино альбом гаргажээ. 1985 онд хөгжмийн EMI компани Beatles хамтлагийн 1 тэрбумаас илүү диск болон кассет дэлхийд даяар зарагдсан болохыг тооцоолсон байдаг. Beatles хамтлагийн гишүүдээс хинэнч дээд боловсрал, тэрч байтугай хөгжмийн боловсрал эзэмшээгүй юм. Гэсэн хэдий ч Beatles 20 дугаар зууны хөгжмийн хөгжилд хүчтэй түлхэц өгч чадсан билээ. Тэдний гаргасан 13 цомог дэлхийн олон орны хит парадын эхэнд бичигдэж, Ливерпулийн алдарт дөрвөлийг рок хөгжмийн Моцартууд гэж нэрлэх болсон юм. Beatles хамтлагийн түүхийг 16 настай John Lennon, 14 настай Paul McCartney нарын танилцсан 1957 оноос эхэлсэн гэж үздэг. Урлагийн хамтлагийн 3 дахь гишүүн George Harrison нэмэгдэж, Skiffle стилийн хамтлаг байгуулсан байна. Эхэндээ хамтлагаа Quarrymen хэмээн нэрлэж байжээ. Тэр үед Lennon, McCartney хоёр зэрэг гитар сурч, дуу зохиож эхлээд байлаа. Энэ үед тэдэнд дуурайгаад сургуулилчих юу ч байсангүй. Гэсэн ч зохиомжилсон сэтгэмжүүд нь хүний сонирхол татгаруулж байсан нь жинхэнэ нүдэ олсон хэрэг болжээ. 1958 онд хамтлагт дүрслэх урлагийн коллежоос John Lennon-ы ангийн анд Stuart Sutcliffe нэгдсэн байна. John Lennon-оос ч хэцүү аран шинтэй авьяаслаг зураач хамтлагт нөлөөтэй болж эхэлжээ. Sutcliffe-с тэд урлагт хэрхэн хандах талаар маш их сурж авсан гэдэг. Хамтлагийнхний тэр үед тоглодог байсан Kasbah клубын эзний хүү бөмбөрчин Pete Best 1960 онд тэдэнтэй нэгдсэн байна. Тэр үед тэдэнд юунаас илүү бөмбөрчин хэрэгтэй байжээ. Хамтлагийнхаа нэрийг хэд хэдэн удаа сольсон байдаг. Эхэндээ Long John and Silver Beatles гэж байснаа. Баг зэрэг товчулж Silver Beatles сүүлдээ Beatles болгожээ. Энэ шинэ үгийг John Lennon баг байхдаа дуртай байсан Алиса үлгэрийн оронд хэмээх номноос санаа авч өгсөн гэдэг. Beatles гэдэг нь англиар beat буюу цохилт, Beatles буюу цонхнууд гэсэн хоёр үгийн товчлол юм. 1959 онд Alan Williams гэгч Beatles хамтлагийнхантай танилцж, ажлын бус цагаар баарандаа сургуулилж байхыг зөвшөөрчээ. Энэ үед Lennon, McCartney 200 гаруй дуутай, бүх гитараа холбосон 10 ваттын өсгөгч ганц микрофонтой байжээ. 1960 оны 4-р сард Alan Williams хамтлагийнхныг нэрт хараахан гараагүй Johnny Gentile-ийн хойд Шотландд хийх аялан тоглолтын зохион байгуулагч Larry Parnes-тай танилцуулсан байна. Parnes Johnny Gentile-тэй хамт хөгжим тоглох хамтлаг хэрэгтэй байжээ. Харин түүнээс Beatles-ийн бусад хамтлагийнхнаас хавьгүй бага хөлс хүсч тэр ч зөвшөөрсөн байна. Аялан тоглолтын дараа ямар ч сүр дуйлаан дэгдсэнгүй. Хамтлагийнч Ливерпулийн клубтэй урдынхаараа хөгжимдөж эхэлжээ. Зодоонч John Lennon-ыг байхад хамтлагийн тоглолтод аюул учрах нь их байлаа. Нэг удаа John үзэгчдийн хин нэгнийг шүргээд тайз руу гарчээ. Тоглолтын дараа бүх юм эхэлж хамтлагийнхан сайтар зодолсон байна. Хамгийн их хэлмэгдсэн тархиныхаа ясыг цуулуулсан Stuart Sutcliffe байлаа. Энэ нь явсаар тархины цусан хангамжийн саатал болж 2 жилийн дараах түүний үхлийн шалтгаан болсон юм. 1960 оны 100 Beatles Alan Williams-ийн тусламжтайгаар Хамбургийн нэгэн клубын эзэн Bruno Koschmiderтэй танилцжээ. Koschmider клубтэй тоглохыг тэдэнд санал болгож, тэд ч дэврэн сэтгэлгээгээр гэрээсээ гарцгаажээ. Lennon, McCartney, Harrison, Sutcliffe, Best тавуул Хамбургт 4 сар болсон байна. Дэврэн сэтгэл нь бэрхшээлтэй учирчээ. Эхлээд Индра, дараа нь Кейсер Кейлер клубт өдөр бүр 6-аас 7 цаг тоглодог байв. Урын сангаа аравжуулах болж бэлдсэн дуу бүрээ найруулан бичих их ажил ундрах нь тэр. Гэвч тэднээс ямар ч нөхцөлд тайзнаа гарахад бэлэн байхыг шаардах болжээ. Бүх юм санамсаргүйгээр төгсгөл боллоо. Beatles зэрэгэлдэх топ 10 клубын амлсан өндөр шан харамжинд татагдж тэнд тоглож эхэлжээ. Түүний хөгжимчд өрсөлдөгч рүү нь урвсан нь Koschmiderийн хилэн бадраасан байна. Тэр Harrison-ыг 18 нас хүрээгүй дээд цагдаад мэдэгджээ. Хамбургт насанд хүрээгүй хүн шөнийн цагаар ажиллахыг хориглодог байсан тул тэднийг 24 цагийн дотор хотоос гарахыг цагдаа нар шаардсан байна. Ингээд сэтгэлээр унцгаасан Beatles-ийнхэн Ливерпулдээ иржээ. Гэвч Хамбург тэдэнд том сургууль болсон байлаа. Тэд үзэгчдийг ядах юмгүй татаж Ливерпулийн 350 хамтлагаас хамгийн шилдэг нь болж чаджээ. Harrison-ыг 18 нас хүрмэгц Beatles дахин Хамбургийг зорж топ 10 клубт тоглох болсон байна. Өдөр бүр 6-аас 7 цаг тоглох болсон ч сэтгэгдэл урдынхаасаа огт өөр байлаа. Аялан тоглолт 3 сар үргэлжилжээ. Энэ үед хамтлагийн шүтэн бишрэгч Sutcliffe-ийн хожмын эхнэр Astrid тэдэнд хамтлагийнхаа нэрийг ямар нэг хэмжээгээр илтгэсэн цонхнуудыг санагдуулан бүгд адилхан
Дуух чихээ дарсан засалтаар үсээ янзлахыг санал болгожээ. Удалгүй Садклифф Астридтай гэрлэж Хамбургт үлдэхдээ ритм гитар тоглодог байсан. Маккартнид аргил гитараа өгч хамлаг тавл биш 4 л болсон байна. Ливерпулд ирснийхээ дараа Beatles Cavern клубтэй тоглож, залуу дуучин Тони Шеридантад аялан тоглолт хийн My Bonnie single-ийг нь ч хамт бичүүлжээ. 1961 оны 11-р сард Beatles Brian Epstein гэгч менежертэй болж гэрээ байгуулсан байна. Түүний идэх зүтгэлгүйгээр Beatles хөгжмийн олимпийн оргилд гарч чадахгүй байсан нь эргэлзээгүй юм. Brian Epstein-ийн хөгжмийн дэлгүүрээс худалдан авагчид Beatles гэдэг үл мэдэгдэх хамтлагийн My Bonnie панзыг олонтаа асуусан гэдэг. Epstein пянз хамтлагийг хайж, утасны лавлах эргүүлсээр ойролцоох нэгэн клубт Beatles тоглохыг мэджээ. Сонирхолтой хөтлөгдөж ирсэн тэр ганцхан минутын дотор Cavern клубт сэтгэл татагдсан гэдэг. Клубын уур амьсгал Beatles-ийн цогтой дуунуудад цочирдсан Epstein энэ хамтлагийн ирээдүйг зохицлохоор шийдсэн байна. Epstein-ийн хүсэлтээр Beatles хэд хэдэн дуугаа бичүүлж, түүнийг нь Epstein Лондон руу авч яван дуу бичлэгийн олон фирмд сонсгожээ. Эхэндээ хамтлагийг хинч сонирхсангүй. Гэвч Лондоны Parlophone фирмтэй гэрээ байгуулах боломж Epstein-д олджээ. Лондоны продюсер John Martin Beatles хамтлагийг бөмбөрчнөөс сольсон цагт гэрээ байгуулж болохыг зөвшөөрсөн гэдэг. Beatles ч татгалцсангүй. Pete Best-ийг Ringo Starr-аар сольжээ. John Lennon-тэй чицуу Ливерпулийн унган Ringo Starr Beatles-ийнхэнтэй бүр Хамбургт байхын танил зэрэгэлдэх клубт нь тоглодог байжээ. Гэвч хамтлагийн зарим түүхээс үзвэл хамтлагийнхан өөрсдөө Best-ийг Ringo Starr-аар сольсон. George Martin-ийн шаардлага бол зөвхөн халахвч төдий байсан гэх нь бий. Ямартай ч Lennon, McCartney, Harrison, Starr гэсэн бүрэлдэхүүнтэй Beatles хамтлаг Лондоны Parlophone студид Love Me Do, PS I Love You дуугаас бичүүлж single гаргажээ. Энэ single нь 7 хоногийн хитийн 17 дугаар байранд бичигдсэн нь анхны гэхэд муугүй амжилт байлаа. 3 сарын дараа гэрээнийхээ дагуу Parlophone студид дараагийн single бичүүлжээ. Түүнд нь Please Please Me, Ask Me Why дуунууд орсон байв. Өнгөцгөн харахад хайрын тухай болигтой дуунууд мэт боловч үнэн хэрэгтээ дуу бүрийг аль болох олон сонсогчийг татахаар тооцоолсон байлаа. Гайхалтай үр дүнд хүрч Их Британий хийдэд нэгдүгürt бичигдсэн байв. Хамгийн гол нь Lennon, McCartney нарын Please Please Me дуун студийн менежер George Martin-ыг Beatles хамтлагийн хөгжмийн маргашгүй их авьяасын тухай бодоход хүргэсэн гэдэг. Parlophone студидтэй байгуулсан гэрийн зөвхөн single гаргахад харин аялан тоглолт хийхийг нь Epstein хариуцж байлаа. Анхныхаа пензэг гаргаж байхдаа Beatles Хамбургт болон Их Британаар аялан тоглолт хийсээр байжээ. Please Please Me single нь хитийг тэргүүлж хэлмэгц Parlophone фирмийн хүсэлтээр аялан тоглолтоо орхиж Лондонд цомгоо бичүүлэхээр иржээ. Учир нь Beatles-ийн дуунууд зах зээлд эрэлт хэрэгцээтэй байгаа дээр нь цомгоо хурдхан гаргах хэрэгтэй байлаа. Хит дуугаараа нэрлсэн цомгоо 1963 оны 2 дугаар сарын 11-нд ганцхан өдөрт бичүүлсэн нь дээд амжилт болжээ. Энэ нь Beatles-ийн мэргэжлийн өндөр ур чадварыг илтгэсэн юм. Цомог нь 3 дугаар сарын 22-нд гарч Английн хит парадын эхэнд бичигджээ. Beatles амжилтаа тэмдэглэх хэрэгтэй болсон юм. Тэднийг их амжилтын уртааян өмнө нь хүлээж байлаа. 3 дахь single нь гарч бас л хитийг тэргүүлв. Parlophone фирмийнхэн өөрсдийгөө ялсанд тооцож, урд нь Beatles хамтлагийг ивэлдээ авахыг хүсээгүйгээр барахгүй. Гитартай хамтлагууд модноос гарсан гэж хэлээд Brian Epstein-ийг гэрлүүнд буцаасан тэдний өрсөлдөгч фирм Decca-гийнхан амаа барьсаар хоцорсон гэдэг. Шинэ цомгийн жагсаалтыг тэргүүлж байхад тэд хумсаа мэрсээр үлджээ. Хамтлагийн 4 дахь single She Loves You бичигдэж байлаа. Beatles болоод продюсерыг нь анхны амжилт нь юр тайвшруулсангүй. Харин ч шинэ нэрэл хайгуулт хөдлөгжээ. Бараг 25 дахиж бичүүлсэн She Loves You дуун эхэндээ тэр үеийн нэртэй дуучин Roy Orbison-ыг дуурайсан мэт байсан ч удалгүй тухайн үеийн хит болсон юм. Тэр үеэс л жинхэнэ Beatles-ийг шүтгчид бий болж пянцнаас дуугарах содон аялгау тэр цагаас эхлэн 60-аад оны хөгжмийн бэлгэдэл болсон гэлтэй. Мэдээж She Loves You дуун хитийг тэргүүлжээ. Үүнд эргэлзэх хинч байсангүй. Эхлээд улс, дараа нь төв. Тэгээд бүх дэлхийг Beatles-ийн шүтэн бишрэгчид буюу Beatlemанчууд бүрхэн гэдгийг ч мэдэж байлаа. Амжилтаа өргөжлүүлэн Beatles Европ бүх дэлхийгээр аялан тоглолтоо яарвчлан эхлүүллээ. Шведэд тоглолтоо хийж дараа нь Англид буцаж ирцгээсэн байна. Удалгүй Францад Олимп хэмээх концертын танхимд 3-7 хоногийн турш өдөр алгасалгүй тоглолт хийжээ. Тоглолт бүрийнх нь тасалбар аль эрт тусдаг байлаа. Хаач явсан Beatlemанчууд дагалдаж тоглолтынхоо дараа тэд нуугдаж нүрээ буруулж зөгтдөг байв. Цус нь хөөрсөн тэднээс сайн юм гордох хэрэггүй байлаа. 1963 оны 11-р сарын сүүлчээр Beatles-тэй хамт хэмээх цомгоо гаргаж Америк нэгдсэн улсад аялан тоглохоор бэлдэж эхэлжээ. Гарыг чинь атгамаар байна дууга Америкт бичүүлсэн байна.
Тухайн үеийнхээ хийтийг тэргүүлж байгаа хамтлаг дуучдыг дуурайн зохиодог туршсан аргаараа энэ дуу бичжээ. Брайан Эпстайн гартаа цаас барьсаар өрөөнд гүйж орж иржээ. Тэр баярлаж хөөрсөндөө бидэнд цахилгаан өнгөтс иржээ. Залуусаа та нар Америкт тэргүүллээ. Гарыг чинь атгамаар байна дөө хийт дууны тэргүүн баринд жагссан байна хэмээн хашгирч байжээ. Энэ дуу Beatles-ийн концертын сүүлд дуу. Мөн хамгийн анх радиогоор нэвтэрсэн нь. Англидаач энэ дуу сонсогдоогүй байсан үед Америкийн Вашингтоны нэгэн радиогийн хөтлөгчид Лондон яваад ирсэн найз бүсгүй нь пиан завчирч өгчээ. Тэгээд дууг эфирт тавив. Тэр дороод сонсогчид утасд нь дууг дахин сонсохыг хүсчээжээ. Радиогийн утас халтлах хангасан тул тэр өдрийн турш цаг тутамд нэвтрүүлжээ. Ийхүү энэ дуу сонсогчдод ихэд таалагдж хамгийн олон нэвтрүүлдэг дууных нь нэг болсон гэдэг. Энэ дуутай сингл нь Америкийн зах зээлийг бужигнуулж үндэсний хит парадын 1-р байрыг Beatles-д авчирсан байна. Америкийн нэгдсэн улсад амжилтаа баттахын шин цомгоо гаргажээ. Америкийн цомог болон гарыг чинь атгамаар байна сингл нь алтан пянз болсон юм. Британд пянз нь гарангуут тэр дороо 1.5 сая хувь борлогджээ. 1964 оны 2 дугаар сард Америкт хийсэн 2-7 хоногийн аялан тоглолтыг урд нь байгаагүй их сурталчилгаа дуйлан дагуулсан юм. 1964 оны 2 дугаар сарын 7-нд Beatles хамтлагийнхан Америкийн нэгдсэн улсад хүл тавьжээ. Тэднийг маш олон тооны сэтгүүлчид, зурагчид дагалдаж явж байв. Хамтлагийнхан Кеннедийн нэрэмжит Нью-Йоркийн нисэх буудалд газардах үед маш олон хүн тэнд цуглан хүлээн авчээ. Өмнө нь хизээч тийм их хүн нэгэн зэрэг хүн тосож байсангүй. Beatles хамтлагийн 3000 гаруй шүтэн бишрэгчид нисэх буудал дээр цугласан байсан гэдэг. Beatles Америкийн телевизээр анх Эд Салливаны шоу нэвтрүүлэгт оролцсон 1964 оны 2 дугаар сарын 9-нд гарan Америкийн үзэгчдтэй мэдчилжээ. Тэднийг ойролцоогоор 74 сая үзэгчид үзсэн нь тэр үеийн Америкийн хүн амын бараг тал хувь нь байв. Дараа нь тэд Англид ирээд Hard Day's Night цомгоо бичүүлж ижил нартай кинонд ч тоглосон байна. Удасанчгүй дэлхийг тойрох аяндаа гарч 6 дугаар сарын 4-өөс тэд Дан, Голланд, Хонконг, Австри, Шинэ Зеландаар тоглолтоо хийжээ. Энэ аяллаа дараа Beatlemанчууд дэлхийг бүрхлээ гэж 100% хэлж болох байлаа. Энэ нь ихээхэн сонирхолтой бас сургамжтай байсан юм. Тоглолтондоо Beatlemаны айрмыг голлон бүрдүүлдэг оюутан сурагчдын амралт дуусч хичээл эхэлж байгаа оргил үеийг сонгосон байв. Америкийн нэгдсэн улсад тэд 32 хоногийн аялан тоглолт хийхдээ 24 хотод 31 тоглолт хийжээ. Beatles-ийн хувьд энэ нь хамгийн үнэтэй аялан тоглолт болсон юм. Дунджаар 25-аас 30 минутын тоглолт 25-аас 30 мянган доллар хүрчээ. Гэвч үүнээс ч үнэтэй гэрээ бас байлаа. Мэргэжлийн сагсан бөмбөгийн нэгэн клубын эзэн хагас цагийн тоглолтод 150 мянган доллар төлж байжээ. Beatles-ийн гялалзсан амжилт нь тохиолдлын биш зүйл, үнэхээр их авьяас. Тоглолтын дээр сонсогдохоо байдаг гайхамшигт дуунууд нь үүний баталгаа юм. Beatles-ийн тоглолт нь хөгжмийн хамтлагийнх гэхээсээ илүү нийтээр ховсдох үйлдэлийг сануулдаг байлаа. Beatles 1965-аас 1966 оныг байнгын аялан тоглолтоор өнгөрөөж дэлхийн тэн хагасаар аялан тогложээ. Америк, Австрали, Шинэ Зеланд, Япон, Филиппин аялан тоглолтынхоо завсар хооронд тэд Help кинонд тоглож хэд хэдэн цомгуудаа гаргасан юм. Цомгуудын гол нь Леннон, Маккартни нарын дундаас бүр нарийн ялгавал Харрисны дууч гарч ирнэ. Үнэн дээр Beatles-ийн амжилт хамтлагийн уран бүтээлд байнга санаа тавьж ямагт сэргэг хизээч хуучрахгүй байхын төлөө анхаарч явдаг. Өндөр нэр хүндтэй менежер Жорж Мартинтай ихээхэн холбоотой юм. Одоо Hard Day's Night цомогт нь орсон бол зөвхөн рок хөгжимч биш. Ер нь хөгжимд сонгодог болсон бүтээл Yesterday юм. Энэ дууг сонсоогүй хүн байхгүй биз. Yesterday-ийг Пол Маккартни зүүдэндээ зохиосон хэмээн ярьсан байдаг. Тэрээр нэг өглөөс эрэхтэн зүүднийх нь үргэлжлэл болон чихэнд нь 2 мөр шүлэг аятайгаа орж ирсэн байна. Түүнд гол нь аяа тогтоох хэрэгтэй байжээ. Харин шүлгээ сүлд нь гүйцээж бичсэн байна. Beatles-ийн тухай 2 кино байдаг. Эхнийх нь Hard Day's Night. Тэдний тухай Beatles хамтлагийнхан телевизийн нэвтрүүлэгт оролцох гэж төрлөх хотоосоо нийслэл рүү хэрхэн явж байгаа зэргийг өгүүлдэг. Дараагийнх нь мөн л Ричард Лестрийн найруулсан өнгөт кино юм. Энэ 2 киног сурталчилгааны зорилгоор бүтээсэн гэдэг. Кинонд Beatles-ийн алдартай дуунууд дуурч хамтлагийн шүтэн бишрэгчид ч шүтэнүүдтэйгээ кино дэлгэцнээ нүүр тулан учрах боломжийг олгожээ. Хөгжмөдөө үнэн ч хамтлагийнхны сэтгэлийг аялан тоглолтууд нь хангаж чадахгүй байлаа. Тоглолт бүрээсээ тэд хоосон хэрхэл өөрсдийгөө давтсан байнгын уруудан доройтож байгаагаа мэдэрсээр байв. Beatles-ийн Япон, ялангуяа Филиппинд хийсэн сүүлчийн аялан тоглолтоос энэ нь хурц мэдрэгдэжээ. Тэдний тоглолтын төвшин эхэн үеийн эрчтэй хүчтэй Beatles-ийнхэнтэй харьцуулашгүй болсон байлаа. Тоглолтын хамтлаг маягаар цаашид оршин тогтнох нь ирээдүггүй гэж үзэн Beatles-ийн шийдвэртэй алхам хийлээ.
1966 оны 8 дугаар сарын 29-нд Сан Франциско хотод болсон тоглолтын дараа хөгжимчид Beatles хамтлагийн аялан тоглолт төгссөнийг зарлажээ. Үзэгчид ялангуяа менежер Брайан Эпстайн гүн цочролд орсон байна. Гэвч Beatles огтхон ч өрөвдөж үзсэнгүй. Хэсэг хугацаа өнгөрсний эцэст Леннон Ричард Лестерийн ээлжит кинонд зураг авахулахаар Испани руу явж Маккартни киноны хөгжим бичиж Харрисон энэтхэгээр аялжээ. 1966 оны сүүлчээр Beatles гэрээнийхаа дагуу Лондонд цуглан сингл гаргасан байна. Энэ бүтээл нь Beatles бодлогоширсан, бясалгасан шин сэдвийг сонгосных нь гэрч болсон юм. Сингл гаргасныхаа дараа дахиад л шин цомог бичүүлэх гэрээ байгуулах боллоо. Энэ удаад яаж аятайхан бүтээл хийхээ хэн нь ч мэдэхгүй байв. Харин сэтгэдгээрээ Пол сонирхолтой санаа гаргажээ. Тэр нь цомгийг ямар нэг нэрд гараагүй хамтлаг бичүүлсэн юм шиг санагдахаар нэрлэе гэхэд цомгоо түүнийхээр нэрлэхээр болжээ. Хүсэн хүлээсэн амжилтандаа ч тэд хүрч Beatles-ийн үеийнхэн бүгд санал нэгтэйгээр шин цомог рок хөгжмийн хөгжлийг хэдэн 10 жилээр урагшлууллаа гэж ярьцгааж байжээ. 1967 оны 6 дугаар сарын 1-нд энэ цомог худалдаанд гарч 2-7 хоногийн дараа чамд хэрэгтэй бүхэн чинь хайр хэмээх дуугаа бичүүлж эхлэн 6 дугаар сарын 25-нд дуусгасан байна. Энэ дууныхаа бичлэгт үзэгчдийг оролцуулан сансрын холбоогоор олон улсад дамжуулжээ. Гэвч 8 дугаар сарын 27-нд нойрны эмнийхээ тунг хэтрүүлсэн Брайан Эпстайн харамсалтайгаар нас орсон байна. Beatles-ийн үүнд ихэд цочирдон ямар нэг хэмжээгээр өөрсдийгөө буруутгаж байлаа. Менежергээ нас орсны дараа Пол Маккартни удирдлагыг гартаа авах гэсэн боловч аливаа асуудлыг хамтдаа шийднэ гэсэн олонхын саналд зохигдсон амжилтанд хүрсэнгүй. Маккартни ч зөвшөөрлөө. Beatles-ийг хүнд байдлаас гаргах Apple фирм 1968 оны сүүлчээр байгуулагдах байсан боловч хойшлогдож бас нэг хохирол хамсцгаав. Энэ бүгд нь хөгжимчдийг өөртөө итгэх итгэлийг нь улам бүр алдагдуулахад хүргэжээ. Уран бүтээлээсээ илүү мансууруулах бодис татагдах нь ихссэн байна. Parlophone фирмд шинэ бичлэг хийлгэсэн боловч цомог гаргахад даанч хангалтгүй цөөхөн хитгэн дуу байлаа. Энэ бүгдийг цомгоо нэрлсэн нэрнээс нь харсан ч ойлгомжтой. Тэдэнд хэлэх гэсэн гол санаа байсангүй. Түүнийгээ ч ойлгохгүй байлаа. Гэсэн ч зөрүүд Маккартни кино бүтээгчдийн хийсэн нааштай үг. Өөрийнхөө киноны туршлагад найдан бидаад шинэ кино хийхээр шийджээ. Цомгоороо нэрлсэн уг кино үнэхээр хинээч тусалцаагүйгээр бүтлээ. 1968 он гарахын өмнөхөн энэ киног Британий телевизийн 1-р зургаар үзүүлсэн боловч үзэгчдийн урамыг ихэд хугалсан байна. Гэвч тэд 1968 онд нэр хүндээ сэргээх ээлжит оролдлогоо эхэлжээ. Шинэ цомгийнхоо бичлэгт орж бас бүрэн хэмжээний хүүхэлдэйн киноны ажилд оров. 1968 оны 1-р сард цагаан цомог нь гарлаа. Хүмүүс хавцсных нь өнгөөр нь л цагаан гэж нэрлснээс биш үнэн хэрэг дээрээ нэр өгөөгүй Beatles гэсэн бичигнээс өөр юу ч алга байв. Шинэ цомог нь хөгжмийн олон шинэлэг туршицуудаараа сонирхолтой болсон ч хэлэх гэсэн гол санаа байсангүй. Цомог нь нэргүй, хавцсан зураггүй. Энэ бүгд Beatles-д хүнд хэцүү үе ирснийг зарлаж байлаа. Beatles-ийн Жорж Мартинд дууныхаа продюсерт дэндүү их тассан байжээ. Энэ бүгд чанарт нь ч нөлөөлжээ. Олон шүүмжлэгчид Beatles дуунуудаа нарийн шүүлтүүрээр шүүж хоёроос нэг цомог гаргах хэрэгтэй гэж үзэж байв. Дараа нь тэд Let It Be цомгоо бичүүллээ. Гэхдээ зөвхөн цомогт орох дуунуудаа. Харин цомог нилээд хожуу гарсан юм. Маккартни дахиад л хамтлагаа ахлах санаа гаргаж Beatles цомгоо гаргах бүх үйл явцыг кино дурангийн өмнө бичүүлнэ гэжээ. Энэ нь Beatles-ийг хямралтай, дороотолтой байхад байж боломгүй санал байлаа. Үүнээс сайн юм гарахгүй гэдгийг бүгд ойлгож байв. Дээр нь Леннон сургуулилт бүр дээр шинэ найз бүсгүй Yoko Onoогоо дагуулan ирж шинэ зүйл хийх уран бүтээлч уур амьсгалд нэрмээс олж байдлыг бүрч дордуулж байлаа. Хэрвээ ганц хоёр хит дууг нь үл тооцвол Let It Be цомог ердөл дундажхан хамтлагийн дундажхан тоглолтын хөтөлбөр болох байлаа. Ямар ч тач 1969 оны 1-р сар гэхэд дуунуудаа бичүүлчихсэн байлаа. Түүнийгээ түр хүлээзнэд арай гайгүй бүтээл болохоор шийдэцгээжээ. Жорж Мартин байсан бол жинхэнэ сонгодог ажил болох байв. Энэ бичлэг хамтлагийн сүүлчийн ажил болно гэдгийг бүгд ойлгож байлаа. Үнэн дээр тэд нэг нэгнээсээ залхсан байжээ. Он удаан жил тэднийг нэгтгсэн урдын хамтаж нэгнүүл байдал нэгэн түггүй болсон байв. Яагаад ч юм дутуу орхисон бүхнийгээ гүйцээх, хамтран ажиллах сонирхолгүй байгаагаа харин хинэн ч амнаж хэлсэнгүй. Цомгоо гаргасны дараа олон жил хийгээгүй тоглолтын тухай бодцоожээ. Тоглолтоо хамгийн өвөрмөц газар усан онгоцны тавцан дээр ч юм уу эсвэл Ливерпулийн Cavern клубт хийх санал гаргалаа. Гэсэн ч тоглолтоо цомгоо бичүүлсэн Apple фирмийн Дэвидээр найз нөхдийнхөө хүрээнд хийсэн байна. 1969 оны 2 дугаар сарын 3-нд Леннон, Харрисон, Стар нарын дэмжигч Ален Клейн хамтлагийн менежер болжээ. Энэ шин томилгоог Маккартни маш эсэргүүцэлтэй хүлээн авч
Түүний оронд Джон Истманыг менежер болгохоор зүтгүүлсэн байна. Маккартни бусдыгаа шүүхэд өгснөөр хамтлагт уран бүтээлийн найз нөхдөний холбоо бүрэн тасарсныг зарласан юм. Хамтлагийн Abbey Road цомог 1969 онд бичигдэж, 9-р сарын 26-нд худалдагдаж эхэлжээ. Харин хамгийн сүүлийн Larrabee цомог 1970 оны 5-р сарын 8-нд Их Британд гарсан байна. Үүнээс 7 хоногийн дараа Америкийн нэрт продюсер Фил Спектрийн бүтээсэн Larrabee кино Нью-Йоркийн дэлгэцнээ гарч эхлэхэд Beatles хамтлаг хэдийнэ тарчихсан байлаа. Хөгжмийн ертөнцид хувьсгал хийсэн домогт Beatles тарсан гэдэгт итгэхийг хэн ч хүсэхгүй байв. Гэвч тэд дахин нийлсэнгүй. Тус тусдаа дуу хөгжмийн замлаа үргэлжлүүлсэн юм. ЮНЕСКОгийн шийдвэрээр 2001 оноос эхлэн жил бүрийн 1-р сарын 16-ныг pop rock хөгжмийн хөгжилд онцгой хувь нэмэр оруулсан Английн домогт Beatles хамтлагийн дэлхийн өдөр болгон зарласан түүхтэй.